Энэ бүх хямрал яаж юм гэхээр эцэстээ бид бүгдийн тусгаар тогтнол руу өрсөлдөх чадвар руу маш том аюул занал хийж байна. 2020 онд инфляц 14.4%-аар өссөн. Энэ инфляц өсөд юмны үн нэмэгдэхэд 40 орчим хувь нь яасан бэ гэхээр хүнсний бүтээгдэхүүнд нөлөөлөд энэ чинь орлого багтаа иргэд болон тэтгэврээр амьдарч байгаа настайчууд хүнд цохилт өгнө шүү дээ. Инфляц нэмэгдэхийн хамгийн аимшигтай зүйл нь юу вэ гэхээр 10 сая төгрөгийн орлоготой айл 2 саяараа хүнс авдаг бол хүнсний бүтээгдэхүүний үн өсгөд 3 саяараа аваад 7 саяараа яах вэ? Хадгалаад л юм. Гэтэл 500 мянган төгрөгөөр амьдардаг айл хүнсний үн өсгөд шууд хүнс нь өөрөө багасаад эхэлнэ. За ингээд сард 20 мянган төгрөгөөр өдөрт амьдардаг байсан бол 15 мянган төгрөгөөр амьдарч эхэлнэ. Гэтэл тэр өдөр хүүхэд нь ханаа төрлөө. Одоо өвөл болж байна. Тэгэд 20 мянган терапи авлаа хоол авахгүй. Хоол идээгүй хүүхэд идэхгүй. Идэхгүй. Ингээд тэр гэр бүлд ямар сонголт үлдэж байна? Бараг арх аваад уугаад зовлон тэмдэрлээ мартах шинж рүүгээ орсон дэр үстэ. Тийм нөхцөл байдал руу хүмүүсийг бүлгэж байна.